3, 2, 1. Hi guys! За, Chilmi Tomok podcast-ийн 2 дугаар үлрэлийн шинэ дугаар эхлэх бэлэн болсон байна. Энэ үлрэхийг Аззай миний бие болно. Шинэ хөтлөгч Эрдэнэ бол миний бие хөтлөх болно. Тэгээд энэ шинэ дугаарын онцлог нь болохоор бид хоёр дугаар болгон дээр шинэ зочид урьж оролцуулж байгаа. Тэгээд өнөөдрийн зочдоо за манай зочид өөртөө танилцуулаарай. За, Chilmi Tomok-ийн хамгийн анхны хөтлөгчдийн нэг Аножимны би нэг 2 дугаар улирлц зочноор уралдаж байгаа таатай байна. Тэгээд Орос улсын үндэстэх Монгол Оюутны холбооны тэргүүнээр ажиллаад энэ жил албан тушаал өгсөн байгаа. Бүгдэнд нь өнөөдрийн мэндийг хүргэе. Намайг Нэмэрдэн гэдэг. Одоогоор Орос улсын холбооны тэргүүнээр сайхан сонголтоод ажиллаа хүлээж авч байгаа. Тэгээд өмнө нь бас Chilmi Tomok-ийн подкастын арын албанд бол ажилладаг байсан. Одоо манай арай л ганцхан байгаа. мөржүүлэх гэж ирсэн байна. За, хоёр тэргүүн маань одоо X тэргүүн, шинэ тэргүүн маань саяхан солигдсон байгаа. Та хоёр одоо сайн сайхан юу байна? Тэгэл 50 дөө сая 2 жилийн хугацаатай манай ер нь оюутны холбоо 2 жилийн хугацаатай ингээ албан тушаалаа яг албан ёсоор хүлээлгэж өгөөд тэгээ сонгуулаа зохион байгуулад тэгээ манай Нэмэрд маань дийлэнх олонхын саналыг хүлээж аваад тэргүүнээр сонгогдсон байгаа. Тэгээ ерөөхдөө бол бас 5 жилийн турш би бол яг омохын ард ажилласан юм билээ. Тэгээд 2 жилийн хугацаанд тэргүүн хийгээд яг дараагийн тэргүүнд хүлээлгэж өгөх гэсэн чинь нэг юм хүүхдээ төрүүлчээд тэгээ өсөж байгаа. Тэгээ нэг өөр аав ээжтэй өгч байгаа шиг мэдрэмж яг төрд юм байлээ. Тэгээд манай өмнөх X аножигчтэйгээ бас яг энэ талаар ярилцчихсан чинь бид хоёрын мэдэрчсэн мэдрэмжээс яг адилхан байсан. Тэгээд саяхан бас манай шинэ тэргүүний удирдлагадор бас амжилттай үйл ажиллагаанд ингээ зохион байгуулагдаж байгааг харахад бас маш таатай байгаа. Яг энэ асуултыг амар асуух гэж боддог гэсэн юм байна. Одоо та 2 жилийн хугацаанд тэргүүн хийсэн шүү дээ. Тэгээд мэдээж ингээд олон оюутнуудыг удирдаад хамгийн түрүүнд шийдвэр гаргаад явхад юу хамгийн хэцүү байсан бэ? Тэгээд бас өмнө гэх юм уу яг сонгуульд нэр дэвшихээс өмнө ер нь нэр дэвших хүсэлтэд өгч гэсэн ерөөсө хэцүү юмыг яаж хүмүүсийг удирднаа, яаж ингэж үйл ажиллагаа зохион байгуулнаа гэдгээс жоохон айж авч ирсэн байхгүй. Тэгээд яг тэргүүн болсныхаа дараа тулгарсан ер нь хамгийн хэцүү энэ ер нь дээд албан тушаалтай хүмүүстэй харьцах те. Тэгээд ер нь бол мохыг төлөөлж өөр хүмүүстэй харьцах. Тэгээд ялангуяа тэр нь арай нэг өөр структуртай болоод ирэнгүүт ер нь нэлээд хөвгтэй юм билээ. Тэгээд ер нь бол зөвхөн одоо удирдлагын арга барил айгүйх шаарддаг гэж бодтол ер нь харилцааны ур чадвараас нэлээд шаарддаг юм лээ. Тэгээ би бас тэр үед би одоо ингээ хүмүүстэй харилцаа, тэ хүмүүстэй ажил хэргийн төвшөнд харилцаа сурчвал ирээдүйд ажилд ороход ч гэсэн айгүй надад одоо юу гэдэг лээ сургамж чадвар болох байхаа гэдэг өөрөө айгүй одоо шантарч ирсэн ч гэсэн зоригжуулжсэн. Ер нь бол хүмүүстэй харилцах одоо та бүгдийг мэдж байгаа ч л тэ тэр бүх хүмүүстэй харилцах ер нь надад айгүй хүндрэлтэй байсан. Тэгээд одоо ч гэсэн ч явах тий. Тэгээд ер нь бол тэр тал дээр ер нь нэлээд өндөрлөлтөөсөн. Бусдаар бол яг одоо бодоод ангууд цаг хугацааны хувьд амар их цаг авдаг. Тэгээд одоо би яг омхон ажлаас ерөөхдөө зөвлөхийн байр суурьнаас бараг цаг хугацаанд ерөөхдөө нэг шаардахгүйгээр цаг зарцуулахгүй байгаа. Тэгээ анзаарангууд миний бараг амьдралын талаас илүү хувийг яг омох эзэлж ийсэн байлээ. Тэгээд энэ хугацаанд ч гэсэн бодоод үзэхэд амар гоё дурсамжуудыг бүтээлцсэнээс гадна Оросд сурж байгаа оюутнууд надад ч гэсэн 2-3 оюут дээр нь хэлжсэн. Оюутны насыг маань хамгийн гоё болгосон, хамгийн гоё дурсамжуудыг омоох бүтээлцэж өгсөн шүү. Маш их баярлалаа гэдэг талархлыг бас аюу хүлээж авч байсан. Тэгээд манай үед сурч байсан оюутан залуучуудын оюутан насныхаа амьдралыг манай хамт олон өөрийн гар бие оролцоод энэ гоё дурсамжуудыг бүтээлцээд магадгүй хэн нэгэн өөрийгөө нээж чадсан байх. Магадгүй хэн нэгэн бусдын хайртай хүмүүсийг учирсан байх. Гэр бүл гэж хэлэгдэж болох үз найз нөхдөдөө уулзсан ийм үйл ажиллагаануудыг ер нь хийж явж байгаа нь илүү үнцэнтэй санагддаг. Тэгээ энийг бодохоор л тэрийг зарцуулж исэн цаг хугацаа, тэгээд тэрийг мэдэрч исэн стресс бүх юм л алга болчдөг доо. Тэгээд төгссөн одоо ах эгчнэр найз нөхдөсөө бас сонсоход яа омоох үнэхээр оюутнаас омоох хамгийн гоё үжтэй гэж аягүй ярьдаг байсан.
ярьж байгааг бас сонссон. Тэгээ одоо бас өөрөө төгсөж байгаа хүний хувьд бас одоо бодоод байгаа бол төөх омоох ингээ миний амьдралд байхгүй болчвол ямар амар хоосон юм бэ гэдэг тэрмжигээс аягүй авч байгаа. Тэгэхээр манай цааштай ч гэсэн удирдлагууд ч гэсэн цаашдаа энэ оюун ялангуяа гадаадын улс орнд сурж байгаа оюутнуудын хувьд гэрээ амир их санд шүү дээ. Тэгээ бид нар чинь ялангуяа шууд монголоор ярилцчих гэхээр байр сургуулиас нь ахуулаад гадаадууд байдаг. Тэгэхэд яг ийм гоё гэр бүл шиг мэдрэмжийг төрүүлдэг. Одоо эх орныг нь яг ингээл Оросд дахиад Москвад дахиад аваад ирсэн юм шиг мэдрэмж төрүүлж байгаа даа гэж бодонгууд бас аюу үнцэнтэй мэдрэмж шиг санагддаг да. Тийм би бас яг анх хэлний бэлтгэл ирээд омоохт орсныхаа дараа сургуулийнхаа кампусыг тэр хавтаа ингээд омоохоо гişүүд харахаар цаагаасаа ингээд баярлаад тэгээд хурлаа амир хүлээдэг хуралдаа хурд очихсан. Азаач юм шууд бодос орсон. Тийм яг ирсэн намраа 10 сард орж ирсэн омоохт. Бид гурлаа бодос орсон шүү дээ. Чи хідээсээ. Би чинь 2-оос орсон юм шүү дээ. Та намайг тэргүүн болчих үед. За тэгвэл намайгийн хувьд одоо тэргүүн болоод нэг үйл ажиллагаанд гарсан байгаа л үү? Тэгээ нэг одоо 2 үйл ажиллагаа. 2 үйл ажиллагаа. За яг тэргүүний сонгуул гэдэг зүйл болох бид нар би бол ингээд сонгуул өгч байхдаа амар сандарчсан. Яг оролцож байгаа хүмүүсийнхаа гişүүд нэр биш. Тэргүүнд нэр дэвшиж байгаа гişүүдийнхаа өмнөөс ингээд сандраадсан. Тэгээ ямар ч ингээд сонгуульд өрсөлдөөд гараад ирсэн. Тэгээ үйл ажиллагаа яг ингээд зохиогоод өөрөө дээр нь гараад ингээд хийдэлсэн чинь ямар байд юм бэ? Ер нь бол юун түрүүнд бол яг сонгуулийн үеэс өмнө ч гэсэн нэлээд сандаралтай байсан. Бараг 100-аас хойш яг бодож авсан нэрээ дэвшүүлэх үү, яах вэ, ийх үү гэдэг нэлээд олон талаас нь бодоод тэгээд нэлээд сандаралтай байж байгаа ямар ч тач тэрхүүн болсон. Надад итгэж итгэлүүлээл гэж болоод саналаа өгсөн гişүүдтэй бол маш их баярлж байгаа. Тэгээд үүний дараа болохоор саяхан бас волейболын тэмцээнийг бас манай хамт олон амжилттай зохион байгуулсан. Тэгээд тэндээс болохоор яг миний олж харсан зүйл нь өмнө нь бол 2 жил би омоохт гişүүнээ байсан гэрнээ яг тийм нарийн ширийн зүйлүүдийн бас нэгтлээ олж харж анзаардаггүй юм шиг санагдсан. Тэгээд яг өдөртөн зохион байгуулалт явангууд энд чинь ийм асуудлууд гардыг байна гэсэн тийм нарийн ширийн зүйлүүдийг илүү ойлгоод эхлэхээр бас л нэр үнэхээр хариуцлагатай ажил бас санагдсан. Манай омоохын гişүүд ч гэсэн өөртөө мэдж байгаа. Тэгээд маш гоё хамтраад нэг баг болоод ажиллаж чадсан. Нэг асуулт бас байна. Одоо ингээд гişүүн байж байгаа ингээд өдөртөг зөвлөгөөр тэрүүнээр санагдчихлаа. Ямар сэтгэлдэлтэй нэг тийм байд шүү дээ. Ингээл би одоо босс болчихлоо. Тийм мэдрэмж авч юм. Үгүй ер нь бол юун босс бас тийм бол ахгүй шүү дээ. Зүгээр яхаа өмнө нь бол ингээд омоох гэдэг нэг гэр бүл бид нэр угаасаа байгаа. Өмнө нь бол нэг тийм би жоохон дүүн юм шиг санагддаг байсан байхгүй нэг айлын хамгийн баг дүүн юм шиг те. Тэгэл ах эгчнийхээ өгөнд ороод ингээд явж яадаг юм шиг санагдчихсан. Одоо яг тэрүүн болоод ирсэн чинь нэг том ихч болсон юм шиг жоохон санагдаад. Дүүнэртэй ингээд те магадгүй заавар зөвлөгөө өгөөд ингээд явах юм шиг бас санагдаад. Тийм л мэдрэмж төрсөн дөө. За волейболын тэмцээнд рүүгээ нэг очих эргээд тэмцээн дээр нэг юм болдог шүү дээ. Би бас энийг асуумаар санагдаад байдیں۔ Одоо удирж байгаа хүмүүс рүү тэмцээ ямар нэгэн асуудал харлаа шүү дээ. Тэнгүүт за тэрж байгаа нэг тэрхүүж байгаа нэг тэр дараач байгаа нэг тэнгүүтээ ингээл энэ тэндээс ингээд орилол тэр үед ямар санагдсан бэ? Танд ямар санагдсан? Авиалаас ямар санагдсан бэ энэ жил? Би яг нөгөө тоочны тэмдэгт дайрлах гэх юм уу хүлээж авч ирсэн бол яг сайн санахгүй байна. Гэхдээ ер нь бол тиймэрхүү байр суурьуд дээр одоо зүгээр бас юуны тулд дэлгэцээр гарч байгаа үл энэ боломжийг ашиглаад миний зүгээр боддог юм сая ч гэсэн нөгөө нэг Туркт бас нэг чуулга уулзалт зохион байгуулад нэг ер нь ийм олон нийтийн сайн дурын ажлуудыг хараад байхад мэдээж сул тал байж л таараа ямар ч тийм төгс зүйл дээр сул тал хай гэвэл олцдог тийм. Тэгээ бид нараас шалтгааллах болон шалтгааллахгүй тийм юм мэдээж байдаг. Тэгэнгүүт хүмүүсийн буюу оролцогч нарын хүлээж авч байгаа байдал нь тухайн хүмүүсээс нэлээд шалтгаалдаг болов гэж боддог. Одоо жишээлбэл ямар нэгэн үйл ажиллагаа ч юм уу нэг жижиг хэмжээний сургуультай ч гэсэн тийм нэг 12 хүний хэмжээнд үйл ажиллагаа зохион байгуулж үтсэн хүн бол бидний бас нэг мэдэрж байгаа зовлон ч юм уу тэр хариуцлагыг тодорхой хэмжээний ойлгоод харин хүлээж тавьдаг үйл гэж боддог тийм. Одоо жишээлбэл жижиг сажиг нэг асуудал гарлаа гэж бодоход зарим нь бол үнэхээр уралдаг байхгүй тийм. Бараг та нар мөнгө авч чаддаг тийм. Нөгөө төрийн төрлөгөө уралдаг шиг бид эдрүү бараг та нар ингээд тэгээд тэгэнгүүт эсэргээрээ түрүү миний хэлсэн шиг жоохон нэг юмны цаана
ажиллаад үзсэн хүн бол нэрээ нэг ийм юм болдог доо гэдэг нэмийг бас арай өөр зүгээр хардаг боловч үздэг. Тэгээд тэр маань зөвхөн одоо энэ оюутан насны ийм ажиллаж эхэлтгүү цаашдаа ер нь бидний өдөр тутмын амьдрал хүртэл ингээл жижиг сажиг нөлөөлөө юм. Одоо жишээлбэл нөлөөлсөний байгууллагад ажиллах ямар давуу талтай вэ? Тэгээд яг тэрнтэй адилхан л яг тэгж нөлөөлдөг юм санагддаг. Тэгэхээр энэ одоо телевизээр гэж авч байна. Энэ подкастыг бас үзэж байгаа хүмүүс маань манай омох хас зарлагддаг сайн дурын ажилтны бүртгэлд ч юм уу эсвэл омохын гишүүн болоод яг энэ оролцож байгаа үйл ажиллагааныхаа ард бас юу болдгийг нэг мэдрээд үзээсэй гэж бас хүсэж байна. Тэгээ зөвхөн омох гэлтгүү та нар сургуульчин мэдээж манай нэг үйл ажиллагаа зохион байгуулдаг байх тэр сургуулийнхаа үйл ажиллагаанд ер нь нэг юм олон нийтийн ажилд орж үзчихэд тэгээд бас юм арай нэг өөр өнцгөөс хараад эхэлдэг байх гэж бодож байгаа. Одоо ер нь бол миний бахархалтайгаар хэлж чадах зүйл гэвэл сайн волейболын тэмцээнд ч гэсэн харагдсан. Манай өмнөх тэргүүнээс үүдэлтэйгээр манай өмнөх ах эгч нарын бас тусламжтайгаар ер нь тэмцээн уламжлалт зохион байгуулдаг тэмцээн уралдаануудыг ер нь зохион байгуулах стандарттай болсон байна гэдэг зүйл бас өмнөх тэмцээнээр харагдчихжээ. Би тэргүүний өнцгөөс биш зөвлөх үүднээс харахад яг ер нь омохын зохион байгуулдаг тэмцээний ийм байдаг шүү гэдэгтэй ийм стандарт хэдийнэ тогтцсон. Манай одооны хүмүүс ч гэсэн тэр стандартыг дагуулах гэж хичээж байгаа. Тэгэхээр би бол одоо ямар ч дайралт омох руу ирсэн. Ер нь бол тэр омохын буруутай үйлдэл гэхээсээ илүүтэйгээр одоо нөхцөл байдлаас шалтгаалсан зүйл учраас та бүхэн маань сүлээцтэй хандаад илүү ойлгож хүлээж аваад тэгжээж бас тэр асуудлыг уус шийдэгдэн. Түүнээс одоо ингээд дайрч майраад ямар нэг асуудлыг уус шийдэгдэхгүй. Тэгэхээр илүү тэр талаас нь хүлээж авах гэж бодож байна. Тэгээ омохын бас үнэт зүйлийн дагуу ч гэсэн ямар нэг асуудал уусаа үүсэх боломж юу байхгүй дээ. Одоо ингээд ийм шудраг бас үйлдэлж байна тийм. Намайг сая волейбол тэмцээнээр тийм болсон уу? Ер нь бол гайгүй шүү. Таны сая бас хэлсэнчлээ стандарт тодорхой хэмжээгээр тогтцсон байсан болохоор ер нь бол зохион байгуулахад нэг амар сүртэй тийм бол дайрлалт бол орж ирээгүй. Угаасаа нөгөө тамирчидтайгаа бидгээд нөгөө алтмын шаардлага гэдэг зүйлийг анхнаас нь нөгөө техникийн зөвлөгөөн дээр хөрвүүлээд явчихдаг болохоор бас тамирчид маань ч гэсэн ер нь дэжгүй сөрөлтөй болчихсон гэж байна. Гэтэ ер нь баг нөгөө үйл ажиллагаа болгох дараа дараагийн сар манай оюутнууд үнэхээр соёлтой тий одоо шоун дээр ч гэхэд харахад ямар зүрийн асуудал гарахгүй тий бас нэлээд сайжраад байгаа болов гэж бодож байна шүү дээ. За ямар их албаны юм ирч ба тий чөлөөт сая тэмцээнээр чинь хийн төрлөлээ. Эрэгтэйгээс офицер баг. Офицер. Үгүй шүү дээ. Үгүй шүү дээ. Зөвхөн юм. Айгуустай авч ирсэн тий. Нодлын чон 3-т орчихсон. Тий шинэ хүүхдүүд орж ирэл бид нар чинь бас заалмал аваад та хомбоосон шүү дээ. Нэг хүүхд нэг шинээр нэмд орж яваа. Нэмка гэдэг. Патэ. Нямбаяр. Нямбаяр. Засаар очлаа. Орж ирэл манайхтай тоглол ганцаархнаа даваалал тавтлал. Тэгэл тэр оройд чинь манайх чинь орох уу байх уу гэ. Тэр хүртлээ тэрсэн шүү дээ. MVP авсан шүү дээ. Тий. Айгуу мундаг тоглох хөлтэй. Тий. Тэгээд волейболын арай алах бол үнэхээр гоё эс. Гоё эс гэх юм. Нэлээд зохион байгуулалттай. Тий, тэрэнд бас баярлж байгаа. Айгуу тодорхой байсан. Тэгээд дараа нь шавн дээр явж чаддаг. Шавн дээр юу болсон юм бол? Шавн дээр манай амьд хөгжмийн хамтлаг ирсэн шүү дээ. Яа. Амар нэг харж хараад Азад ямар хэмээ гэдэг нь. Одоо манай омохын санхүүч хөдөлгөөч амьд хөгжмийн хамтлагийн харин тийм ээ. Ерөөсөө ингэж энэ хэлбэр айпадыг завгүй л амьдралаар амьдарч үзэж байна. Гэтэ ингэ дуртай юм гэж болохоор амар гоё. Хөгжим тоглоод ер нь оюутнууд амар гоё хүрээд байгаа юм санагдсан. Яг ч шинэлэг санагдаж байгаа юм байна. Би бас сонссон надад нэг шоун дээр билүү ямар ч нэг орс сурдаг оюутан яа ямар төвчм ингээл тоглонгууд яг нэг бүх шоу гэдэг чинь ийм байд юм байна да тий ингээд ерөөсөө өмнө тийм шоуурс үзэж байгаагүй тэгээд бүх урлаг шоу гэдэг чинь ийм байд юм бид нар чинь зүгээр л ингэдэг байсан бол яг амьд төвчмтэй байхаар амар өөр мэдрэмж. Тэгээ манайх чинь зөвхөн нэг хүн дуулаад байгаа биш бүх нөө хөгжим нь бас сам амьд хөгжим яваад байгаа болохоор бас илүү онцлогтой тий. Дууга хэр удаан бэлтэж Өмнөх одоо 2 шоун дээр манай авал гарсан байгаа байхгүй юу. Тэгээ өмнөх шоун дээр болохоор нэг 4 өдөр бэлдээ гарсан юм. Тэгээ саяны шоун дээр 2 хоног шууд шийдэл замаар гарцаа юм. Дараа нь өдөр 2 нэг тэг нэг болчихлоо. Дараа бүр ямар бэлтгэлгүй за тэгж очтоо болох өдөр ирэх байхаа. Тэгээ 2 өдөр бэлдээ гарсан. Тэгээд яг бас яг бүгд өөртөө сонирхлоороо л хийж байгаа хүмүүс болохоор. Гэтэ ингээд би ч өмнө
тийм шоу дээр ингэ тоглож үзэж байгаагүй. За ямар нэгэн үйл ажиллагаан дээр л ингэ тоглож байсан байхгүй эсвэл тэмцээнд дурдаг ч юм уу. Тэгсэн шоунд дээр тоглохоор яг урдаас ингэ оюутнууд бүгд ингэ зогсоод нэг тийм амар гоё мэдрэмж тийм ингэ тайзан дээрээс ингэ хараад Хот шиг. Бараг мэдрэмжтэйгээ таахгүй. Тэгэнгүүт хаста буулгамааргүй энэ шоу дуустлаа байлгаа ингэ тэгж тийм манай хөлний дахиулыг нилээн болсон шүү дээ. Тэгээд Нилээн дахиулсан. Өөртөө товмоо цохох юм шүү. Тэр юу зураг мөргийн харахад ээдтэй бараг л нэг хизээ зааны тэ амт төгшмө хамтлаг. Шоу гэж хийцгээд өөрсдөө тоглолтыг хийж би даасан тоглолт хийж байгаа юм шиг харагдчихлаа. Тэр ихтэй гой зургууд бас авсан байл манай амуу. амар гой зурагтай болгож өгсөн санагдаа баярлаа. Манай одоо энэ арт мухаар бас санахаас хөдлөг гээл үйл хөдлөлөөр харуулж байгаа юм чинь. За Одоо хамгийн юм байсан шүү дээ. Волейболын дараа. Үгүй л. Энэ жилийн болно хүмүүс баахан тэрний ажиг аваад өгөөч ингээч гэл. Тийм. Волейболын үеэр угаасаа энэ жил бас бидгээд бас авсан. Тэгээд нэлээ олон хүмүүс юм бичээд Instagram-д авсан баха. ихэнх хайсан өмнө найз зөвхөн залуутай байх шүү дээ. Facebook гэж нэлээ өгдөд байсан шүү. Чи хийн бэ? Ажигаа ингээд ер нь оноохон юм дээр тавьчих юм шүү гэл. Бидэд нэртэй найз залуугүй. тодорхой тийм бүх юм тодорхой Зөвлөж шүү дээ шиг байна. Тэгэл тэр номерт хэд юм шууд линкийг явуулаад. Ботмоцтой болсон. хамгийн царайлаг залуучуудтай сургууль. За та нарын бодлыг их сонсон. Сторийн дээр л хамгийн хэрэгцсэн. Волейболын тэмцээний дараа юу? Нодлын чинь MVD байсан шүү дээ. Нодлын MVD эргээгүй хоёр байсан шүү дээ. Одоо тэр хоёрын царайлгууд ч төгссөн. Өөр төгтөстэй царайлг маа. Краш ч төгссөн юм одоо. Краш байдаг. Харж яваад золооч одны төгсөө явцсан. Гүй. Манай үеийнхэн төгсөө явцсан баг. Манай үеийн царайлг хүмүүс төгссөн. Одоо нөө жоохон хөтөлөл шүү дээ. Намагийн бодогч байгаа сургууль. Яг тэр гээд бол хэлэхэд жоох хэцүү байна. Гэтэ миний бодлоор жоохон олон хүүхдтэй болохоор мэдтий дэс царайлах болж байгаа юм болов. Хай би шууд шаруулсан чинь мама айгу тойроо аргаараа. Миний краш байхгүй ч гэсэн. Юус хилээл янда мэдээ хаа гэхгүй. За шууд зарлчих уу. За хэдүүл яа идэх үү? Гоё бид гур хариуг мэдэхгүй юм чинь гоё оноо авах байдлаар. За тийм. Өсөлтөд юм тийм. Чи болохоор волейболын тэмцээнд Сторийн дээр хамгийн сайн тийм. За би болохоор за MVD-гээ дахиад MVD-гээ дахиад өгч ийлээ. За би бол мид гэж бодож байна. За тэгвэл хамгийн царайлаг залуучуудтай сургуулиар SPA орсон байна. Нөгөө волейболын тэмцээний дараа яригдсан залуучууд тийм. Уулаа нэг он авсан байна. энэ жилээр ер нь октод их асуусан байлээ. Тэгээ нэлээ олон харагдчихсан шүү. Манай судалгаанд ер нь хэдэн оролцсон бэ? 20 гаруй хүмүүс оролцсон. За дараагийнх нь хамгийн хөөрхөн октодтой сургууль. Хамгийн их октод. За үдэнийх нь л хөөрхөндөө нодлон бас үдэн байсан. Тийм. Жишээлбэл Тэгвэл рүдэнд нь яасан. Гэтэ вишканы өгтөд бас яг өөр юм гэдэг. манай сургууль хүмүүс хөргөө. Ой оноо авч байгаа юм нэг хүн нэг сургууль дээр. Чи өөрчлөө. Чи найз хүн бай. Тэгээ яа. Манай найз хүний сургууль. За эмгүү яа нэг за Нэрүүдээ амж их үдэнээр Вишка. би болохоор энэ бас Чи ч мэдчихвээ. би ч мэдчихлээ. Гэхдээ яг миний хувьд болохоор Счиновын октод аюул бүр харагдсан. За чаал орсон. шоу дээр манай хамтлагийг үзэх гэж октод ирсэн. Асуусан юм чи Счиноо Угаасаа мэддэг байсан юм. Танилцсан. Би анхудаа шоун дээр тэр октодод танилцж үзсэн. Өнөөдөр залуучсан. Би яг залуу болж байгаа юм тий. За хамгийн хүүхэн октодтой сургуулиар 2 дахь жилдээ үдэ шалгасан байна. Манай хүүгээс хүүхэнтэй бүгдээр хүүхэн. За би нэг юм боллоо. За оноо авах нь яа. За дараагийнх нь хамгийн хүүхэн ох юм. Би өөрөө. Энэ бас. Манай найз хаа. Ингээ яг юм марлгаа шүү. За нэцэхгүй. Би нодлон бас мөнх гэрэл гэж хэлжсэн. Мөнх гэрэл төгсөөг авч мөнх гэрэлтэй өчтөө судлаа. Рутины.
За. Намайг манай азаа хөрөх шүү дээ. Манай цасрын Рүдэнийхээ ер нь дийлэх саналыг аваад шүү. За. Чам юу чи юу гэж бодож байна? Миний хувьд би бол харин сургуулийн хотод дийлэх юм л дээ. Гэтэ бас заяа хамгийн хөрхөн. За next би шүү. За би ганц хүн нэмчих гэхгүй. Нөгөө сая манай волейбол нэмсэн дөр дуулаад зохио өөр хөөсөн шүү. Тийм шүү. Гэтэ нэрийг нь царай. Рил гарч хандгүй гэхгүй. За. За хамгийн хөрхөн охиноор мөнх гэрэл. Өдөөний мөнх гэрэл. Би энэ санал өрөөсөө миний саналаар яваад шүү. За хоёр нь авлаа. За. За дараагийнх нь одоо хамгийн царайлаг залуу. За. Оо. Сквад царайлаг хүн. Би ч одоо нэг залуу малуу хардахгүй болохоор мэдгүй. Бага ингэ хэлчихвэл залуу хардаг болчих гоо. Залуу харддаг гэхээр өөр юм харддаг болчих гээд. Тасаа спорт өөр За. Тэр нөгөө нэг манай волейболын үеэр нэг рилсүүд хийж явуулсан шүү дээ. Тэр үед нэг ABPS-ийн баха нэг залуу битбокс хийсэн. Тэр залуу царайлаг байсан. Пүүг манай нэмээ үнэхээр бүр наривчилж байсан тийм. ABPS битбокс гэдэг ямар хөцтэй вэ? Би хуцаанд л мэдгүй. Царайлаг харсан. Рилсээ үтсэн байхгүй тэгээд. Тэгээ чараа би гэлсэн. Би боксийн оролыг хийсэн. Би хоцын авдаг хараад Зүгээр л. Яна нөгөө залуу найз охинтой байх үү? Цай чараа байж байгаа. Олон танил. Эцэд олон танилж байгаа хөтэй. Москваас зэрэлэг залуу. Нотлон байдлаа юм болчихлоо. Нэг юм мөнх тэнгэрийн Буйна хатар болчихлоо. Тийм л. Тийм баг. Төгссөн тий? Төгссөн. Нотлонгийн царайлаг залууч төгссөн байна. Тийм. Тэмүүжин тийм ахын дөр болж ирсэн санагдаж байна. Бодит нэмсээр бодлоо. амар асуугдсан шүү дээ энэ жил дээр. Тэр нь тэр Тэмүүжин ахыг гүцэх те энэ жил бол энэ волейбол нэмсээр гарч ирсэнгүү. юу баха тийм. Тэр бол миний утас бүр ингэсэн шүү. За тэр ч яахгүй. Царайлаг хүмүүс юм болж байна. За. Уулаа юм гэлээ. Муу орж ирэхгүй Би хэлээгүй л л та. Надад цаа орж ирдэг. Онохгүй гэсэн. За би нөгөө их асуугдсан юугаар нь л явчих та. Нэрийг Нэрээ нүү скол би. Тэр нөгөө хамцаал авчихсан би. Хангалаа. Тэр нөгөө волейболын нөгөө их яригдсан сургууль байгаа шүү дээ. За. Тэр сургуультай хамцаал авчихсан байхгүй. За. Та хоёр олов уу? Би олсон шүү дээ би бокс хийдэг. Тийм. Нэрийг тийм мэдгүй. За надад салгуу. Үнэхээр хүн орж ирэхгүй. Sorry. За. Заанаа. За тэгвэл хамгийн царайлаг залуу митийн дөлөв тодорсон байна. Дөлөв. Дөлөв сарнаа. За тийш таньдаг. Дөлөв сарнаа. Санаагаар яриад байгаа юм шүү дээ. Дөлөв царайлаг байна. Царайлаг. За дараагийнх нь хамгийн авьяаслаг. Оюун маань шүү дээ. Яаж ч гэдэг тийм. Баг шүү Тэр дээ. манай оюун маань сүүлийн тэмцээн өдөр харагдсангүй. Дивжээг харагдсан тий. Сая ихтэйгээр бүжиглэхийг харахаар гоё л. Дивжэн дээр сая энэ дивжэн дээр бүр яг тодорсон хүн гэвэл бас бодож үзье л та. Манай митийн хоёр нь аюу байсан л та тий. Бүгдээрээ тийм. Тий. Яг авьяаслаг гэж Тэр л эрэгтэй эмэгтэйгээр нь ярьж байгаа юм уу? тэгэл та. За. Би эмэгтэйгээс баруун оюунаа дахиад авсан баг гэж бодчих. За оюун маань биш бол манай азаа бас авьяасын төв шүү дээ. Ямаа дэмж эмэгтэйгээс баруун мөрөн юм болов. Тийм. Бас бүжгэлдэг болов тийм. Ямид үгүй юм л. Мөрөн чинь волейбол явуулсан шүү дээ. Тийм. Холбогч. Одоо авьяас шүү дээ за. Авьяаслаг. Спорт шүү дараагийнх нь. Тийм. Авьяаслаг болохоор спортлагтаа орчихгүй юу? Чи орлоо нэг спортлоо орлоо. Спортлоо намайг тийм орлоо. Би оюумаа мөрөг хоёр гэл сандлогчдоо. Нөө митинг өчтэй болж байгаа юм тий. Тэгвэл би бас нэг өгч болохгүй. За яг хөө бүгд тэгвэл. За тэгээд Дээрээс Оюумаа мөрөг. За хамгийн авьяаслаг уднаар митинг мөрөг тодорсон байна. Баярлалаа. Би тэгтээ мөрөг гэж санагдсан тий. Бисээ гэсэн.
гэсэн. Гуруулаа юу маа гээд анууч шууд нэг хэд оног. 2 оног. Яалч нөгөө нэг дээрээс ч юу би одоо нэг зохицуулаад энэ ярилцлага нөхцөл юм шиг юм байхгүй ш. нөгөө олон хүн хардгаараа тэмдгаараа юм. Том зургаар хардаг болохоор мөрөн авьяаслаг манай мөрөж бас DJ шүү дээ. Тийм шүү дээ. Энэ жил шинэ агаас гарч ирсэн байгаа. DJ байсан. DJ хийж гисэн. За дараагийн хамгийн спортлог залуу. За одоо чингээс спортлог шүү. Баг. Залуу. Баг бид хэлчихсэн шүү. Баг штэ үсэ. Батэрдэн л юм да. Волейбол, сакс. Марл Батэрдэн маань л бодолт юм чинь. Би болохоор нөгөө аркадч нэ. Тимки хийж. Залуу юу? Тийш дээ залуу. Тийш дээ залуу. Тэгээ би ч гэсэн бодсон. За Батэрдэн юм байна. Нөгөө нэг тэгээд л Батэрдэн юм тий. За залуу шүү. Усаа Батэрдэн ах уу? Яаны медиахийн за хамгийн спортлог залуугаар медиа Батэрдэн дадарсан байна. Баяря. За одоо охин уу? Тимки. Тимки яха тий. Тимки зөв юм дагастай. Спортлог юм яалч. Тий, яалтчгүй Тимки л орж ирсэн. Бас төгөлдөө ширээс тоглолтоо. Нэтлэнч волейболд орж исэн. Энэ жилийн волейболоос бол хүслээ, медиа хүслээ бол бас волейболын бол бас нэг том мөнгө төрөх. Харилцаа би бас карашсаа. Тэр хүрээд. Хүслээ чи сагсанд ордог тий. Хажисэн санагдав. 3 эсрэг 3-т харж ирсэн л байна. 5 эсрэг тавд л авч байгаа тий. Слэч бас байна. Манай Википедиа тэнсэн байна. За шууд тэгвэл хэлэх үү? Та нэр бүгдээрээ Тимки. Тимки. За тийм ээ. Тэвүүл байлаа. Баяря. Тимки Батэрдэн орж одоо 2 дахь жилдээ дараалаад хамгийн спортлог гэсэн яаж шалгарч ирсэн. Яаж ч тэмцээн болгон дээр л хүмүүсийн нүдэн тусч чаддаг. Билбиг Санагдаа. Зя. Дараагийн хамгийн олон хүнээ крашлуулсан. Энэ жил шүү дээ. Залуу. Крашлуулсан залуу юм шиг байна. энэ жил их уу? Тэг энэ жил их 25 оны ондоо хамгийн олон хүнээр крашлуулсан залуу. Сайн тэмцээн дээр чинь ер нь тэмцээн дээр л аягүй их гарч ирдэг шүү дээ. Волейбол дээр сая бол нөгөө нэг хамгийн хэрэгцсэн сургуулиас үү. Гэтэ яг тоочны нэг хүмүүс санагдчихгүй байна. Тэгэл өмнөх сагсаар ч бас нэлийн байсан. Бүгд ямар чимээ бодоод Систем битгүү. Натаас яг очирхгүй. За одоо яригдсан сургуулиас л бариан тавих. За жаа модтой. Яж хат нөгөө нэг крашлах гэсэн чинь айгүй найз охинтой болгосон юм шиг хүмүүс. Тэгээд ер нь нэг найз охинтой гэсэн чинь тараагаад хийж асуухан болцсон юм шүү. Тэнгүүд ч одоо хамгийн крашлуулсан гэдэг чинь. Сточгүй байна. Өмнө жилийн юмнууд л үү? Байсан шүү дээ. Өмнө жил Нөгөө нэг эмбэдэгийн отхоо. Тийм. Тийм байна. Энэ жил чинь сүүг юм байна тийм. за шууд хэлүүлж дөө төгөл. За тэгээд. За хамгийн олон хүнээр крашлуулсан залуу Сүхэ. Сүхэ чинь Нөгөө Санжлаа. тий волейбол дээр тийм тий. Ямар баг юм бэ? Нөгөө Эсвэ тэр их тийм за өндөр залуусан. тийм өндөр за Санчлаа. дараагийнх нь Давай үргэлж. одоо баяр. баяря. Одоо хамгийн олон крашлуулсан. Энэ жил ер нь аюу чимээгүй байна тийм хүмүүс. Тийм тийм. Ер нь аюу краш гэсэн чинь Бүх хостол олцсон юм яасан юм бэ? нэлээд баг шүү. манай найз. Нэлээд баг сонсогдож шүү. Манай анаа. Тэгдээс жоохон За дахиад гэрээ шүү. Шууд Стаарш ирэхгүй надад чамс муу албаа. тач бас орж ирэхгүй л та. Яг миний өөрийнхөө бодоход
Надад энэ жил энэ ер нь энэ 25 оны түүнлэхэд та нар ер нь орж сурж байгаа оюутнууд ч тэр ер нь жоох хичээгээгүй шүү. Одоо жоохон эх ондоо илүү бүгдээрээ олон нэр крашлуулахын төлөө, крашн байхын төлөө хичээх хэрэгтэй юм байна. Эсвэл тийм бүгд амар хос болсон юм уу? Харин тийм. Үгүй ээ, сандаа ба шүү дээ. Одоо ингээд за. За тэр хэлээ өгч. За хамгийн олон хүнээр крашлуулсан охин Гүнжээ. Баяр хүргье. Манай омоогийн гүнжээс тий. Баяр хүргье. Гүнжил маа. За дараагийнх нь хамгийн хөөрхөн тухаас за энэ үгс тодорхой дөө. За төрөө мөгийн төлгөө сарнаа. Ялна. За би төрөө мөг гэдэг. Миний бодлоор бол тахгүй шүү. Би төрөө мөг шүү. Өслөө баг яваа юм лөө. Бас спортлог бас тий. За. Бит хоёр гэдэг юм шүү. Тийм бит хоёр хүрнэ. Ихээ сарнаа яраас гэж болчих. Ихээ тийм. Бас тэнцэн дээр харагцаа. Гоё нэлээ. Төрөө мөг хоёр тагсан баха. За тэгвэл зарлаа шүү. Энэ 2025 оны хамгийн хөөрхөн хосоор төр бол мөг гэрэл төрсэн байна. Шүү дээ. Шүү дээ. Манай хоёр шиг хөөрхөн л тоо. Цаг өглөөний тэмцээн дээр хоёулаа 3 тоглоо. Тийм. Тэгээ гоё стори хийсэн байсан. Ингээд урлагаач тэр спорт ороош тэр юм дандаа хамтаа. Хаяа бас жоо хатарах тийм үү? Адаг чиг. За дараагийнх нь хамгийн ухаалаг оюутан 2025 оны хамгийн ухаалаг оюутан. Өнгөрсөн жил би өөрөө төвтөрсөн. Тэгээ өөрөө замчаад аяг үзсэн. Гэтэ энэ жил би биш хаа гэхгүй. За ухаалагчд хэм байх. Агаж ич хөө. Дандаа 5 суртал байдаг. 5 суртал нээж мэдгүй. Ухаалаг гэвэл заавал хичээл дээр байх бол өөр юмнууд дээр ч хийж болно. Ер нь ухаалаг гэдэг чинь амар олон бүрий дандаа харагддаг болчихлоо шүү дээ. Чаач. За шууд хэлүүлж юу. Яа нэг ойр дамир оног болоод байна тий. Ямар хэлүүлж юм бэ тий. Яаж жаа нэг хүн хэлсэн. Энэ одоо нэг хүн хэлсэн. Бүгдээрээ нэг хүн хэлсэн. Манай уучнаас аягүй мундаг шүү. Амар урсгалтай. Хайц ханаа. Хичээл. Юусэн найз ханаа том хамгийн том пен. Манай зөвхөн хүн. Манай дүү бас аягүй ухаантай шүү дээ. Манай төрсөн дүү. За надаас хүн орж ирдгүй. Айгу. За манай хин ануужийн хич чинь одоо сурж байгаа юм. Ануужийн хич айлчдөө. Манай X тэр хүн. Надад бол хамгийн ухаантай хүссэн гэдэг. X тэр. Тэгээ нэгдүгээр X. За уулагийн найз охин ухаантай. Нэгдүгээр X тэр хүн. Хоёрдугаар X тэр хүн. За тэгвэл зарлаа. 2025 оны хамгийн ухаалаг оюутнаа бишээгийн ануужин тодорсон байна. Баяр хүргье. За манай дараагийнх нь. За баярлалаа. 2 жил дараа л ухаантай. Би дараагийн жил хүсэж хэмжиж сүүлийн хажил гоё ухаантай гэсэн юм үзсэн. Гэтэ ер нь бодоод байгаа юм ухаантай гэсэн юмнаас эргэжил нэмээ авах. Тэрүүнд нөгөө нэг ухаантай үг хэлэх, альбом үг хэлэх шаардлагатай байдаг учраас аягүй ухаантай санагддаг байна. Түүнээс би бас квизнээс төрүүлээдсэн юм байна. За квизэн дээр бол ингээл сандрахгүй л гэдэг чинь бас эвгүй л подкаст эхний дугаар ч гэсэн бас сандарч байна. Баярлалаа. Хаас аваад очиж. Айхаа ихтэй хүсээд байдаг. За арайх хамгийн олонний танил. Тэнд чинь манай Батмөнх шалгарч байлаа. Тийм. Бас амар олон талаар байна тийм. Чи энэ нэлээд олон талаар шүү дээ. Би одоо мөрөн дахиж шалгарсан болов уу гэж бас бодож байна. Байхтай. Мөрөн байх. Хавтлал ихтэй тий. Шудуулал эхэлсэн шүү дээ. Юу нэ? Жаман дээр дуулаад байгаа юм шүү. Дуулж байгаа. Юу дууснаар ирсэн. Өөр ч олонний тань энэ жил бүр хамгийн их од болсон гэхэр ч өөр ч юм. Юм байж болох уу? Од болох байх юм шүү. Чи бас энэ жил нэлээд од болсон тий. Номогт орчмороод ер нь юм үг тэнгэрэлд орчмороо. Чиний ер нь карьерийг бодож үзэнгүү номогт орох гэсэн шүү. Мөнх тэнгэрт ороод найз хүнтэй болоод одоо ингээ подкаст хөтлөгч болоод чи од болсон юм шүү энэ жил. Үгүй аа. Би ихтэй нэлээд төвтэй байсан. Магадгүй гэж. Магадгүй. Өөрийгөө доош харин цаашаа.
За. За би тэгтээ мөрөнд өглөө. Мөрөн за. Надад яг Өөрийгөө өглөө. Би одоо шийдвэр хүнээс Би сая заглагдсан учраас. За. Уулаа. Одоо өөртөө өгч та. Би шүү. За хамгийн олонний танил байна. За энэ ингээд нэг хүн тодорхойгүй энэ дээр red zone хамтлаг тодорсон байна. Вау. Баярлалаа. Манай хамтлаг тодорсон. Би оноо авах юм шүү те. Бас Тийм үстэй. Би мөрөн гэж хэлсэн шүү дээ. 0.1 оноо. Тань хамтлаг дөө тий. манай зургуулаа. За би тэгвэл 0.2 оноо авчих. Би ч үгүй ялхан тодорхой. Манай ч ингэ оноор талиж. Хаач ялтай бол. Ямар ч эсвэл танараас л. За одоо хамгийн халуухан Вау. Мэдлэг чинь баярмаа байсан шүү дээ. Хангал. Өөс томорч ирдэг. Сургуулийнхаа хүүхдээ ярьж байна. Манай сургууль 9 ирдэ шүү. Аа гоё биштэй. Эсвэл юу? Эсвэл юу? Үгүй манай сургууль. Эмтос цааш нэрсэн. та бас яг өөртөө бодлоор сая юм бодоод байхад амар тийм нийтийн бодлоор бодсон юм хэн байж болох вэ? За Одоо өөртөө тэгж халуухан гэж харсан хүн яа тань. Рил дээр орох юм шүү. яадаг рил. За тэрч юу? За би өөрийгөө нэг гэдэг юм. Яашгүй нөө. Яамарч. Тэгээд халуухан гэдэг чинь бас те бас гоё юм наац шүү дээ. Энэ юм наац багтчихин хүн юм бэ? Манай баярмаа бол яалтчихгүй нэтлэн бол хаанаас авсан байсан. Энэ жил дахиад байгаа хаа. Тааж төгсөн шүнсээ. Манай омоохын гişнэр ч бас халуух шүү дээ. Мас руу гişнэр бас халуух шүү дээ. Тэнд бүх хотод хэлээд байгаа. Бүжгийн хамтлагийнхан бол нэлээд халуухан байсан. Энэ жил ч одоо үлдсэн. Баян баяртай халуух шүү дээ. Тийм ээ, оюумаа юм байна тий. Тэр харизма интер тэгэл би юм гэл бас. Оюумаа дахин өгч дээ. Оюумаа ер нь хосоорооч бас халуухан да. Тийш дээ. Найз аав чинь сайн хэрэгтэй шүү дээ. Би бас юм. За миний саналыг бүгд булаашаа. За тэгвэл хамгийн халуухан оюутнаар Эмгүйягийн хэрлэн туулгч болсон байна. Баярлалаа. Ашуулаа. Нодлон бас аяг өрсөлдөөнтэй байсан шүү дээ. Тийм. Баярмаа ихч Тийм хэрлэн маань байсан бас. За сүүлийг шүү гэнэ. За энэ бүгд заавал хэлье шүү. Ямар дэмжлэг юм бэ? Одоо яасан зүгээр шүү. Өмнөх оноо тацсан ялч. Тийм үнц нэг юм багтай. За хамгийн инфлюенсер оюутан. Би бас амар сонирхолтой Тэр нөгөө нэг өмнө жил байгаа юм шүү дээ. тийм шинээр орж ирсэн юм даа. Сайн нөгөө авч байгаас Би яг хэлэхэд багтсан. Би тэр л хэллээ. Юули ага бэсик лүү. Инвентиг хэлүү нэг. За чи нэг хэлчих би дараа нь хэлье. Тэгээд хоёулынхон зөрүүл тэгээд тэр ном. Ага бэсик санагдаж байна. Нэг авах гэсэн юм аа. Яг ингээд зэрэгийнхээ амьдралыг бас нэрээр харуулаад явуулсан. Тийм биш. Зэрэг биш шүү. Ага бэсик шүү. Одоо мемоног авах уу? Тэр юу. За одоо би өөрөө хэлчих дөө. Өөрөө инфлюенсер хүн гэдэг чинь. Тэр залуугийн ирэл аим сонирхолтой байсан. Манай амархан үйл ажиллагаа би бүр бас хүлээж авах үзсэн. Манай аав маа хүртэл ингээд нэрээ нэг залуу танаа амархын хөл хөмийн тэмцээнд орсон гэж хэлсэн шүү дээ. Манай аав маа хүртэл ярьж байгаа. Тэгэхээр тэр бол нэлээд инфлюенсер байх бах. Тэгээ инфлюенсерыг бас арай өөр хүмүүстэй нөлөөлдгөөр навж үзвэл бас өөр гарч ирэх бах тий. Гэтэ ер нь бол тэр залуу тэгээ дахиад нэг охин байдаг шүү дээ. Нэг охин байдаг та. Бас нэг яг Москвагийн амьдралыг харах. Тийм Москвагийн нэг өдрийн амьдралыг харуул. За би тэрээс ухчих. Ой би хэлгээд. Би тэрээс ухчлаа. Ой би хэлсэн шүү дээ. Та нар мэдээгүй байсан шүү дээ. За би тэр охиныг сонгочлоо. Чи нөгөө залуу. Чи өөрөө сонгочих юм уу гэдэг. Би стаар итгэхгүй шүү дээ онлайн. Манай азаа бас инфлюенсер шүү дээ. За азаа сонгоч. Би юу? Манай азаагийн амьдралч бас инфлюенсер амьдралтай шүү. Шаас хэд хэдэн
тийм уул нь шал өөр мэрэгчлээсээ шал өөр юмний л амьдрал харагддаг. Урлагийн чиг. Рүдний нэг өдөр амьдралыг харуулъя гэсэн чинь өө зөвхөн концерт дуурж үжигтэй. Мэдээж бол урлаг. Хамгийн дагчтай хоёртан мэддэг юм болов Монгол. Тэр нөгөөхийн аврагчийн зал байгаа. Тийм үү? Аврагчийн аюул гэсэн зал байгаа гэж байна. Тэр чинь 3000 гэсэн үү? За тэгвэл зарлая. За. 2025 оны хамгийн инфлюенсер оюутнаар эмчээсийн дамжин задарсан байна. Сайн намайг хэлсэн залуу юм тийм. Би Ирээд гарч ирсэн. Доосын гарч ирсэн. За ингээд манай шалгарсан бүх оюутнуудаа баяр хүргэе. яг нам дуусч байна. Шалгуулах бай. Хичээгээрээ. Энэ ихтэй аюул сонирхолтой дугаар гэдэгтэй ингээд яг Тийм. ер нь бол одоо та нар чинь Оросын хамгийн алдартай оюутнууд болчлаа гэсэн үг. Ажиг нь баг нэшиндэд оруулчих юм шүү. За хамгийн тодорхойлсон гэж одоо шинэ жил рүү орох уу? Та хийж байгаа уу? Тийм шүү. Шинэ жил 2-7 нь болоо. Тийм. Тийм. Манай хэд одоо ер нь Москвад ахта шинэ жилээ яаж тэмдэглэдэг вэ? Ер нь бол нэг амар тэмдэглэж байгаа юм бол яг ингээл те гэртээ ч юм уу за эсвэл нэг улаан талбар харил ороод тэгээд ер нь Тэгээ манай Москвагийн хамгийн үзэсгэлэнтэй Москвач гэлтгүй ер нь Оросууд шинэ жилийг хамгийн одоо өргөн дэлгэрдэг. Яа бас гадаа энэ чимэглэн мэл харангууд амар уур асуулт ордог шүү дээ. Саяхан Москвад цас орчлоо. Түүнээс цасыг ямар хэлж байгаа. Тэгээд 40 дэх би улаан талбар орсож бас амар уур асуулт байлаа. Кончик клибрэн гэдэг хэлтэй улаан талбар хэрэгцсэн. Амар гоёсан. Тэгэл шинэ жил тэгээ надад бас бодогцсон юм оюутны шинэ жил ер нь шинэ жилд орох гэдэг чинь өөрөө ингээл жилээс жилд амар гоё юм шүү дээ. 10 жил тахын сургуулийн шинэ жил гэлтэй. Тэгээд яг тэр мэдрэмжийг уусаж жил болгон гэх юм уу мэдрэх боломж харахаа олдоод байдаггүй. Тэгээ бид нэр урдсан жилээс эхлээд манай омох бол жил бүр шинэ жилийн цэнгүүн зохион байгуулж байгаа. Тэгээ цэнгүүний хараас шоутай. Тэгээ энэ жил бас манай цэнгүүн 12 сарын 27-нд зохион байгуулалт гаргаа. Тэгээд нэгэн үдшийг бас гоё хүмүүстэй танилцсан ч нөхөрлөөд гоё тоглоомод тоглоод одоо нөгөө Монголд ч угаас нэг байгууллагын шинэ жил гэдэг соёл тогтцсон байдаг шүү дээ. Ананастай дахиа гэл те. Тэр шиг юм гоё тэр байгууллагын шинэ жилийн тэр ч одоо октод залуучууд маань хамгийн гоё хувцас өмсөөл те. Гоёж годоол тэгээ гоё үйл ажиллагаанд орох бас аюу гоё мэдрэмж юм билээ. Би нэдлэн наахад бас омох шинэ жил надад бол амар гоёсэн. Омохоос үзүүлбэр үзүүлж байгаа. Манай уулаач нэдлэнгийн бас шилдэг үзүүлбэр хийсэн шүү дээ. Тэнд ер нь ч өөрийгөө нийлсэн байх тий. Яадаг мэдхгүй байна гэхдээ Монголч мөглээд тэгэл дэвжээнд орох хаалгач гэж нэгдсэн шүү дээ. тэгсэн шүү дээ. Яаж ч шинэ жилийг аюу хүлээдэгтэй. Гэтэ ингээд гэртээ найз нөхдөөрөө тэмдэглэхээсээ дайрандаа тэмдэглэхээсээ илүү бас энэ цэнгүүнд оролцох гэдэг бас цаанаа бас нэг аюу тийм өөр гоё мэдрэмж өгдөг. Би энэ байгаахтаа манай эгчнэр одоо Улаанбаатарт Монгол сурж байгаа оюутнууд хооронд юм шинэ жил авчих болд юм шүү дээ. Тэгээд тэднийг ингээд болдог байхад нь би оюутан болоод амар гоё талааж mëсвэл амар гоё цэнгүүн гоё шинэ жил оролцох юм болоо гэдэг чинь энэ жил харин Москвад ирсээс хойш яах бол юм болд юм болоо гэж бодож сая манай омоо хийж эхлээд амар гоё. Ер нь 10 жилээ төгсөөд оюутнууд чинь амар тийм ажлын тийм байгууллагын шинэ жилд орохыг хүсдэг юм шүү дээ. Би л амар хүсгэсэн. Сайн нэг пост онсон чинь нэг ажлын хичээл шинээр орж ирсэн 1-р 2-р курсын оюутнууд чинь анхны шинэ жилд орлоо. Тэгэхээр гоё 5 шиг мэдэрч юм. Тийм пост явчихсан. Тэр нь тэгээд ийм гоё тэр чинь ийм хүлээ авах гэдэг утгаараа бас гоё ширээн дээр суугаа гоё хоол идээд гоё хувцас өмсөөд те ийм цэнгүүний ийм гоё мэдрэмж аваад манай бас тийм шоу чинь ийм гоё бактери уулгах гэх шүү дээ. Яа тэр бол бас л тий гоё багтаа өмсөөл хурж ирчих. сонирхолтой болох байна. Тэгээ одоо шинэ жил болох чинь шинэ жилээс одоо яг энэ омоохын шинэ жилийн цэнгүүн омоохын шинэ жилийн шоу ашиглаж 25 он гарахаас өмнө одоо хайр маяг олоорой. Яг шинэ жилийн шоунд дээр манай охтууд амар хөөрхөн мэж хэрэгтэй. Өнгөрсөн жилийн 2 жилийн шоу үзэхэд бол аюу тийм гоё биелдсэн. Үнээр үзэсгэлэнтэй нэг би хараад л. Одоо шинэ жилийн тэгээд хүчийн ханхуу хүнж бас шалгаруулдаг тийм одоо шоу дээр Шоу дээр нууц гэж харж ирэх юм шиг багтай байж байна. Тийм
юм тий. Тэгэл нэгээс нэг би ирээд байгаа шүү дээ. Тэрэндээ би ялагч нэг гэдэг юм гэж байна. За тэгээд манай нэвтрүүлгийн багаас подкастын багаас бид нэр өнгөрсөн подкастынхаа хүрээнд бас хамгийн анх подкаст эхлэхэд ч гэсэн захиа авч эхэлж байсан. Тэгээд бид нар бол тогтмол бас захиа уншсаар одоо оюутнууд ирсэн захиануудыг уншаад ер нь оюутнуудын амьдрал ялангуяа Москвад байдаг, Оросд амьдардаг оюутнуудын амьдрал ямар байдаг талаар захиануудыг уншиж сонирдуулсан байгаа. Манай подкастын багаас намайг хамгийн сүүлчийн удаа энэ подкастт орж байгаа юм чинь та сүүлчийнхаа захиаг уншаарай гэдэг одоо төгсгөлийн үг иргэл гэж юм шиг. Тийм саналыг одоо манай подкастын багаас төгсөн байна. Тэгээд дахиж намайг угаасаа подкастт оруулахгүй гэсэн. Тэгэхээр одоо багталтайгаар сүүлчийнхаа захиаг. Сүүлчийн зочин. Гүү. Шин зочин аав шүү. Би сүүлч удаа орчих. За. Ер нь та нар ихтэй өмнө нь ингээд юм үзэгчийн сонсогчийн хувьд подкаст байхад захианууд ер нь та нарт ямар сонсогдсон юм бэ? Захиа биччихсэн үү? Бичиж байгаа үү? Сонсоод бол амар сонирхолтой байдаг гэсэн. Гоё сте. Тийм. Одоо бичихтэй болчихсон. Бас нэг би нэг жоохон хэцүү нэг болцсон үе байсан юм а жоох шадарсан ч юм уу. Тэр үед захиан дээр нэг хүүхдээ үзсэн байхгүй. Ингээд орс хэлтэй мөртлөө хичээлээ ойлгохгүй. Би ясаа тийм л байдлаасан шүү. Тэгээ захианаас энэ сурж байгаа хүмүүс бас адилхан байгааг сонсоод тавьширч ирсэн. Болж байгаа өөртөө амьдралыг бас уусч байгаа болохоор. Тийм надад бас захиан унших амар кайфтай байсан шүү дээ. Ингээд хүүхд би бүр ингээд дараагийн дугаар бүлэг хийгдэг юм уу тийм ямар захиа бичсэн бол хүмүүс гэж бодвол тий. Манай захиа чинь бас сүлтэй. Яа захиагаа уншиж эхлэв. За сүүлчийн захиа унших би маш хичээж унших болно. Өмнөх захиануудаа нэг хичээх байсан. За сүүлчийн захиа. За захиа хийж байгаа бүх хүмүүстээ бас маш их баярлалаа. Энэ захиаг миний сүүлчийн захиагаа гэдэг байна. Тэг өгч байгаа үнэ. Бүх юм сүүлч. Дахиж маш фон байсан шүү. За үгүй би захиа уншихтай амар дутаа шүү. Хэрэг хүсвэл та бүхэн анууж байгаа уншуулъя гэвэл манайхан бас те тэгж захиагаа авчвал бас манай подкаст дээр байгаа тоо. За баярлж байгаа. За шинэ жилийн тухай захиа юм байна. За би гэдэг хүн одоо 18 дахь оноо хүний газар гарах гэж байгаа шинхэн оюутан юм аа. Юу гэсэн 18 дахь оноо 18 жил гарсан юм шүү. Nice. Зөвхөн уучлаарай. Би гэдэг хүн одоо 18 дахь оноо хүний газар гарах гэж байгаа шинхэн оюутан юм аа. Манай гэр бүл жил бүр сайхан ширээ засаад хоёр өвөөгийн дөө бүгд цуглаад бэлэг солилцож гэртээ ирээд он гарахад орилон дарс буудуулчаад л унцдаг боломжтой. Энэ нь үргэлжилсээр л байгаа. Гэхдээ 2024-өөс 2025 онд шилжих орой тааварлаагүй зүйл болов. Урдийн л адил уламжлалыосоо гүйцэтгээд гэртээ ирээд унаа гаргаад байж адил ангийн залуу залгаад гадаач нэрчлээ гараад ирэх үү гэжээ. Би ч илүү өглөлгүй гэрийнхээ илчгээд гараад очлоо. Цааш том толбай орж том ёлокны доор хамтдаа зогсож байхад бас нэг хүн ирж бид гуруулаа болоод салют буудахыг үзээд шөнийн 3 цагт хүнгүй цав цагаан гудамжаар зөрсөн зүйлгүй инээлдээд гүйлдээд л. Явсаар нууран дээр ирлээ. Дэшүүргүйч бид гурав нэгнээс ирж хулгаад дуулаад л. Бид гуравт яг тэр Москва гэдэг кино шиг санагдсан. Гэхдээ энэ мөчийг огтхонч баримтжуулж аваагүй байлээ. Харахгүй шин байсан ч эргээд төсөөлөхөд дэндүү гэрэлтэй годомж. Гэрэлтэй дурсамж. Миний хувьд тэр 17 дахь шинэ жил маань надад энгийн юм шиг гэрнэ дэндүү үзэсгэлэнтэй санагддаг. Яагаад ч юм дахиж лав тийм их инээдэм дүүрэн надад тохиохгүй мэт. Дараа хизээ ууцхаа хэлж мэдэхгүй ч хэлээ баярлаа гэж хэлхийг хүсдэг юм. Нэг нь миний 15 жил хамт байсан найз минь, харин нөгөөх нь миний 5 жил хайрлсан залуу байлаа. Энэ оныг харин ганцаар идэх бололтой. Гэхдээ хаач хинтээж ганцаараа чамаагүй жаргалтай байгаарай. Бүгдд нь энэ 2026 он амжилт, аз жаргал, инээлгөөр бэлгсэн гайхалтай жил байгаасаа гэж хүсэж байна. Шинэ жилийн мэнд хүрхийн жаргалтай байгаарай. Вау. Стогой цэхэндээ. Тэгээд зүгээр би нэг зүйлээс уншиж байхдаа хэлхийг хүслээ. Нөгөө дахиж ийм шинэ жил болохгүй байх гэж ярьж байсан шүү дээ. Тэгмээ яг дахиж тийм мэдрэмж өгсөн шинэ жил болохгүй ч гэсэн дахиж аз жаргал мэдрүүлсэн шинэ жил зөндөө олон тохиолдох хаа. Тэгээ ялангуяа Москвад оюутан наснд бас шинэ жил хэмжүүлэх нь зүгээр амар сонирхолтой. Түрүү нөгөө манай Азагийн хэлсэн шиг нөгөө гэр бүлтэйгээ шинэ жилээр тэмдэглэж хагаад яг шинэ уур амьсгал, шинэ орчинд Яа, заакат. Шинэ орчинд шинэ жилийн найз нөхдөд тэмдэглэх бас аюул сонирхолтой юм билээ. Яг саяны ярьсан шиг дээ ингээл нөгөө нэг
юу ч бодож санах зүйл хөө, санаа зовох зүйл хөө, бөөндөө инээлдэж аниалдаад яг тийм шинжилж айгүй сонирхолтой байдаг. Тэгээд амар тийм гоё шинжил байлаа. Өө шинжилгээний тухайд орсон юм шиг байна. Өөрөөр захианууд байвал дурсамжаа. Бас бидэнтэй хуваалцаарай. Та нарт ер нь хамгийн гоё шинжилж юу хамгийн та нарын бодлоор хизээ ирсэн гэж. Яг саяны захиан уншиж байхад ч юм уу тийм болгоцсон хамгийн гоё. Миний хувьд бол хүүхдээс бага ангид тахтаа би ихтэй гэр бүлийнхтэйгээ тэмдэглэхээр яг саяны захианд гарсан шиг гоё бэлгаа хуваагаал шампань бодуулаад тийм болдог. Тэг яг сургууль дээр болдог шинжилтэй амар дуртай. Тэг засаа хүн болоод тэг өглөө аваас бэлэг аваад тэр турсамжтай амар дуртай. Тэг бас ингээ нүү ахлыг дорсон дараа тэгээд ингээ ахлагч нартайгаа хамтдаа зааж чимглээ. Тэр үйл явц амар гоё. Шинжилгээний дуу сонсоод зааж чимглээ. Одоо ингээ ботход яг тэр дурсамжуулах хамгийн их бодогддог. Тэгээ одоо ер нь ажлын байранд гарсныхаа дараа оюутан насныхаа дуумахынхаа шинжилгээг аягүй их санах хаа. Тэгээд миний бас ер нь бол гахнаас л айгүй гоё. Юу гэдэг өвлийн хөвгөнд айгүй итгэдэг байсан тийм бүр жоохон үеийн шинжилгээд бол амар тод бас дурсамжинд үлдсэн байдаг. Яг гаднаас аав өвлийн хөвгөнд орч ирээл. Бүр ингээд юу хийгээ амар гоё. Иймэрхүү шинжил цагаан сар гэх мэтчлэн баярууд ер нь бол аюу гэр бүлийн баяр юм шиг надад санагддаг. Энэ дэшнээс хойш бас нэлээд тэгэж ойлгож ирсэн. Тэгээ баг ах үед л аюу гоё тэтгэлээ гэсэн та. Хулаг юу? Надад зүгээр ингээл нэг татны хүмүүстэй нөгөө шампанскаа бодуулаад тэгэл онцсоод тэр жил аим тэр тиймэрхүү шинэ оны гаргалтад бол одоо бол тэгэхээр та нөгөө нэг шинэ жилийн яг он гарах үеэр юу хийж ин те тэр нь одоо дараагийн жилийн эх оны ямар байх төлөвийг харуулдаг юм гэсэн юм нийтгэдэг үү? Өнгөрсөн жил 11 ус үзсэн бийсэн байна уу? Би нэг 12 эцтэй. 12 литсэн. 11-д бэлэн болов. Надад бас нэг төрсөнж байд юм аа. Яг Москвад анхны хэлний бэлтгэлийн номынхаа анхны шинжил. Арай маа сургуулийнх нь ирээд цэнгүүний дараа шоу болоод тэг гадаа ингээд цастай мөртөө бороо ороод би ингээд өсгөөтэй гуталтай палажтай тэгсээ гадаа гарснаа юм цасан дээр өсгөөтэй гуталтай бороо оргууд шампанс бодож тэр бүр яарсан болтойсэн. Уул шинжилч нэг цастай л гоё тийм төрсөнтэй би гэсэн чинь миний хол тийм бороо мороотой бас сонирхолтой юм. Тийм. Тэг би бас сая нэг юм олж мэдсэн ч яг надад тохиолдсон юм. Нөгөө би нэтлэн яг нөгөө vision board гэдэг хийдэг шүү дээ. Юм самбаран дээр зураг мөрөг нагаа за иргэжил ингээсээ тэгээсгээд би тэгээл яг өөр хамгийн гоо мөрөдлөөрөө за ингээсээ хийсэн гээд наагаад өнөөдөр яг тэр самбараа харсан чинь ингээд ер нь бүгд бараг бэлдсэн юм шүү. Тэг би бүх энэ юмыг ингэж тэр би яг биелүүлэх гэж тодорхой хэмжээнд яг vision board-аар биелүүлэх гэж бол зориогүй. Гэхдээ ингээд мэдээж нөгөө өвгөнийхээ хувьд нэг гой боломжууд нэгдээд яваансны харахаар ямар сонирхолтой юм бэ гэж бодсон. Тэгэхээр тийм хийх бас амар гоё юм лээ. Энэ 11 ус үзмэлэх татсан биш үү? Тэр 11-ийг л татсан. Тэрнээс босвол бэлээ гэдэг чинь. дахиад нэг гэдсэн бол тэр нөгөө vision board ч мараа бүгдээ биелчих гэсэн биш. Тийм. Гэхдээ би нөгөө тэр хүслээ бас нөгөө эх жил нөгөө нэг биелээсэй гэж хүсээ. Тэгэхгүй эх жил одоо ингэ надад хүсэж өгөхгүй байна. Гэхдээ ер нь тэрээс аяг гоё лээ. Тэгэхээр би та нар ер нь идэх үү гэхгүй юм байна. Би энэ жил идэж үзье гэж боддог байна шүү дээ. Энэ жилийг 12 Хоо энэ жил тэр ус үзэн биш улаан дотор хөцгөнсөн шүү. Шин юм гарч ирсэн байх шүү. Чи тэгэл улаан цавц. За. За. Өнөөдрийн дугаарт оролцсон 240 давт хэрэг баярлалаа. Тэгээд дугаараа ингээд өндөрлөхөдөө та бүхэндээ бас баярлалаа. За тэгээд манай цаар цаашдын дугаар маань дандаа тийм зочдтой байгуулна. Та бүхэн бас ямар зочин ямар оюутны бүр зориулсалмаар байна. Комент хэсэгт бичээрэй. Мэшигээрээ. Тэр хүндээс хэнд чилээрээ те. Тэгээд давхар би бас юу ямар нөгөө манай хуучин хөтлөгч нартай бас баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд манай Батмөнх, Анар те Нора гэд бид дөрөв өөртөө бас баярлалаа. Тэгээд бид дөрөв бас яг энэ подкастыг хамгийн анх одоо 8-12 оны л зургуулаа. Жижигхэн оюутны байрны нэг ширээн дээр микрофоноо тойрч суугаад эхлүүлж байлаа. Эхний дугаараа бичиж байхдаа
бас яг энэ подкастыг хамгийн анх одоо 8-12 оны л зургуулаа. Нэг жижигхэн оюутны байрны нэг ширээн дээр микрофоноо тойрч суугаад эхлүүлж илаа. Эхний дугаараа бичиж байхдаа. Тэгээ бүгдээрээ яг энэ подкастыг бол гоё маа гэсэн одоо энэ чинь бүгдээрээ л хоорондоо ярилцаад цаг томлж байгаа, дэгнийхээ өрөөнд суулж агаад хийгээд хүмүүс амар гомцээ цахиал хийгээд бид нар бүр урамшаад ингээд яаж илүү гоё болох уу гэж студид бас тэ ингээд хийж эхлээл. Тэгээд манай хоёр маань төгсөөд ерөөхдөө бол Нора хоёр ч гэсэн энэ жил төгсөх курс учраас за дараагийнхаа шинэ үед энэ подкастаа гоё 2 дугаар хэлбэрээр үргэлжлүүлээсэй гэж бас одоо бид нэр ч үлдээгүй маа манай нөгөө нэг хамаг том босс юм хайрны ардлаа шууд нэг групп чатн дээр манай подкастын групп чатн дээр за хагас нартай маш их баярлалаа гэсэн. Тэгээ манай нөгөө Ана Батны Нора бид дөрвч одоо яах чи аюу болчихвоо гэдгсэн чинь та нарыг солилоо баяртай. Тэгээ ер нь бол бид дөрвч шууд өөрийнхөө хүсэл дээр бас албарлахаар солигдсон. Тэгээ манай Анар найз Бахан найз Монголоос ингээд залгаал. Үгүй шинэ хөтлөгчнөр хийм бэ гэсэн чинь манай Анаа хүн төрж болохгүй шүү гэж намайг одоо ингээд сүрдүүлээ. Тэгээ би ерөөсөө тэнд чилээгүй бас нууцлалцаар одоо ингээд та бүхэнд хүрж ийн. Тэгээд манай одоо уран хөтлөгчнөр бид нэр ингээд бөөндөө нийлээд амар гоё хөгжилтэй бас нэг гоё стандарт бүтээсэн гэдэг шигтэй ингээд подкастын гоё өнгөрөхийг бүтээсэн одоо ингээд энэ үргэлжлэх болж байгаа бас шалтгаан болоо гэж бодож байна. Тэгэхээр энэ уран хөтлөгчнөртөө одоо маш том гоё баярлалаа гэж хэлье. Баярлалаа. Тэгээд бид нэр бид дөрөв ярьсан байгаа. Энийг гэтээ бусд нь хэлээгүй л дээ. Бид дөрөв Монголд уулзахаараа комбек хийнэ. Тэгээд жил бид томоохон 1-р сизны хөтлөгчнөр гээд комбек хийх болно. Тэр хүртэл манай 2 дугаар хэлэрлээс хичээгээрэй. Хичээнэ. За сонирхолтойгоор авч авнаа цаашаа. Тэгтээ аюу сонирхолтой наа те. Угаасаа өнгөрсөн жил би гэдэг хийж байгаа ч гэсэн аюу цочин оруулъя. Тийм сургуулийнхны талаар мэдмээр байна. Өөр хүмүүс оруулъя гэж хэлчихсэн. Тэгээд миний хувьд ч гэсэн өөр хүмүүсийн тий бид бас өөр мэргэжийн шалтгаалаад сургууль шалтгаалаад өөр хүмүүс байдаг. Бид нар бас ямар боо яг чухал амьдрт юм байна. Ямар сонирхолтой дурсамж болдог юм байна талаар сонирхсан гоё. Тэгээд намайг өөрч оролцсон маш их баярлалаа. Тэгээд баярлалаа. Подкастын хаалтыг ядралтай сүүлчийн дугаараа ингээд зочноор оролцож байгаадаа бас маш баяртай байна. За баярлалаа. Баярлалаа. Хүрдгээрсэн баярлалаа. Өөртөө одоо дурсамжиг болцсонд баярлалаа. За ингээд энэ хүртэл үзсэн та нартай баярлалаа. Бүгдээрээ 27 шинэ жил дээр уулзцаая. Баяртай. Баяртай.